Шинэ видеонд тавтай морил. За, одоо ингээд өмнө нөгөө Монголын хамгийн түгээмэл нэрнүүд гэсэн бичлэг хийсэн. Одоо бол өөр нэрнүүд байгаа. Богино нэр, ховор нэр гэсэн бичлэг хийж байна. За, богино нэрнээс нь эхэлье. За, нэг дэх нь аз, хоёр дахь нь оч, од, алт, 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 бат, буд, ануу, ган, хад, гүр, цог, нар. Нар гэдэг нэртэй хүн байдаг юм биш. Ням, сөх, оюу, зол, энх, хас, хас, дөл, зул. За, ингээд дараагийнх нь ховор нэр нь за Отонтуя ярах гэрэл. Аюу гоё нэр байна. Адил санаа, Тож Баатар, Шийлэг галаа, Алтан очирт, Ямагт Баатар, Баг уулан, Чингүн хүслэн. За, энэ Чингүн хүслэн гэдэг нь одоо ингээд хоёр одоо Чингүн гэдэг нэг хүний нэр, хүслэн гэдэг нь бас нэг хүний нэр. Ингээд ийм хоёр хүний нэрийг ингээд юу хийндэ яг нэг хүний нэр болгоцсон байна. Тэгэхээр хоёр нэр болох нэ. За, Алиман тунгалаг, Өнөө орчлон, Гондор дамаа жоохон сонин нэр байна. Бас ерөөл, Үнэн тогоо, Үүрэг маа. За, дараагийнх нь охин жав, үүрийн цогоо, идэр ирээдүй. За, идэр ирээдүй гэдэг нь одоо ингээд идэр гэдэг нь ингээд ахмад настай хүнийг хэлнэ. Ирээдүй гэдэг нь юу ингээд урагших тэмдэглэх ирээдүй хэлнэ үстэй тий. Тийм. Алтан чоожил, олон баярлах, жаахан чулуу. За, ингээд дуусчлаа. За, одоо ингээд бас ээжүүддээ юм хэлэхэд одоо бидний хэлж байгаа нь буруу юм болоо гэж бодож байна. Гэхдээ за зүгээр хэлчихье да. За, одоо ингээд 25 онд төрж байгаа хүүхдүүд байгаа шүү дээ. Ялах хүүхдүүд. Тэгээд тэр хүүхдүүдэд одоо ингээд яг 25 онд ингээд яг нэр өгч болно за энэ нэрнүүдийг за эрэгтэй эмэгтэй гэсэн таван нэр байгаа. За, хэлье. За, нэг дэх нь Тэнүү, тав дахь нь хоёр дахь нь Хангай, гурав дахь нь Ананд, дөрөв дэх нь Эрхэс, тав дахь нь Түшиг. За, ингээд эрэгтэй таван дуусчлаа. За, одоо эмэгтэй тав нь Амин Эрдэн, Мишель, Сондор, Ишиглэн, Анхилун гэсэн нэрнүүд байна. За, тэгээд миний бичлэгийг бүхэнд үзсэн бүгдэнд чинь баярлалаа. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Нэрээ битгий мартаарай. Лайкаа дараад саба идэвхжүүлээд тэгээд хонхоо бас идэвхжүүлээрэй. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгэнд хамт байсан бүгдэнд чинь баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай.